Орнууд аялал жуулчлалыг эдийн засгийн тэргүүлэх чиглэл болгон хөгжүүлж байгаа жишэг нэгэн тогтсон. За манай улс алсын гараа 2050 урт хугацааны хөгжлийн баримт бичигт мөн аялал жуулчлалыг эдийн засгийн тэргүүлэх чиглэл болгож улсын хурлаар батлаад байна. За улсын хурлын ээж чуулганаар эхэлж батлуулах засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энэ чиглэлийг суулгасан байна. Энэ хүрээнд байгаль орчин аялал жуулчлалын ям, байгалийн болон дөнгөн аялал жуулчлалыг хөгжүүлэх төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За Хинтэн аймагт Азийн хөгжлийн банк болон улсын төсвийн санхүүжил дээр түүхэн аялал жуулчлал хөгжүүлэх ажил хэрэгжиж байна. Эзэн Чингис хааны өлхийн нутаг Хинтэн аймагт аялал жуулчлалын цогцлол бүрийг байгуулахаар бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн. Хинтэн аймгийн Дадал, Батнор, Нориглон, Дэлгэр хаан, Биндер, Бэрх сумдад нийт 6 цогцлол бүр байгуулагдах юм а. 12-р зууны үеийн түүх соёлыг харуулсан эдгээр цогцлол бүр бүхэлдээ 1000-ийн суудлын их эзэн Чингис хаанаар овгуулсан түүхэн аялал жуулчлалын үндэсний хүрээлэн болох юм а. Бүтээн байгуулалтын ажлыг 2023 он гэхэд бүрэн дуусгаж ашиглалтад оруулахаар төлөвлөжээ. Аялал жуулчлалын үндэсний хүрээлэн Чингис хаан, Хүлэг Баатар Борч, Андын Барилдлаг, Шихий Хутаг их засаг хууль, Эзэнт Гүрэн их хурлын цогцлол бүр сүндэрлэн босноо. Мөн Уул Уурхай хүнд үйлдвэрийн яамнаас Монголын Талдуурхан музей, сургалт судалгаа, аялал жуулчлалын төв цогцлол бүр байгуулах ажлыг эхлүүлжээ. Эдгээр нь хүн төвтэй аялал жуулчлалыг хөгжүүлэхэд ихээхэн хувь нэмэр оруулна гэж мэрэгчлэтнүүд үзэж байна. Одоо та бүхэнд цогцлол бүрийн онцлогийн талаар товч мэдээлэл хүргэе. Хүлэг Баатар Борч Андын Барилдлаг цогцлол бүр Хинтэн аймгийн Батнор усанд баригдаж байна. Энэ цогцлол бүрийн гол хэсэг болох Андын Барилдлаг өргөө газраас доош 3 метр, газраас дээш 18, нийт 21 метр өндөртэй. Харьцуулбал 6 давхар барилгатай дүүцхүү цэмжээ юм а. Энэ өргөө дуулах цолгож тэнгэрийн нэрэг барин андгаалж байгаа хоёр баатрыг илэрхийлжээ. Байгууламжийн гаднах дүр зураг бүрт чон гоо марлыг бэлэгдсэн хоёр чон тэнгэр өөдөө цорож байгааг илэрхийлнэ. Өргөө дотор өв соёлын үзэ байгуулж 13-р зууны үеийн ховор үзмрүүдийг анхудаа дэлгэхээр төлөвлөжээ. Үзмрүүд болон археологийн олдгууд манай улсад хадгалагдаж байгааг холбогдох алтныхан ярьж байгаа юм. Одоо цагийн ирчүүдэж уламжлалт ёсоор өргөөний хамгийн дээд хэсэгт гарч эртний ёсоор анд барилдаж болох цаар дотоод орчныг шийдэжээ. Жижигхэн юм цагаан цэг шиг тэгээд нэг хэр талд нэг шавруулгаад оголоо тавьцсан мэтэр бол нийгэм зүлжээг бол нэлийн шүүмжилж байгаа. Бодит байл дээр очиход нийт 21 метр өндөртэй. Доотлын суурийн байгууллагын хэсэг дээр ингээд тухайн орнтгийн брэндүүд тэгээд 13-р зууны үеийн төгтмрүүд ингээд доот хэсэгт бол байрлна. За дээд хэсэгтээ бол дээшээ шатаар гарч одоо энэ тойрог илвэртэй шатаар гарч орон хэсэгт намд барилдах юм. Ясны үйлдэх бол талбайн л байж энэ. Энэ цогцлол бүр ашиглалтад орсноор аялал жуулчлалын салбар хөгжих, ажил орлоготой айл өрх нэмэгдэх, аймаг орон нутаг хөгжих үндэс болно гэдгийг ажил хариуцсан хүмүүс ярьлаа. Хинтэн аймгийн Батнор усам гар хийцэн эмээл Аяг бүс Монгол гутал зэрэг уран чанар хэдтэй идэлхийн гар урлаар алдартай. Энэ зах зээлийг төшөглөн цогцлбор орчимд томоохон худалдааны төв байгуулан гадны дотны жуулчдыг татаж эдийн засгийг эргэлтэд оруулж түүх соёлын сурталчлалыг таниулах зорилготой. Батнор уу хийцэн имэйл хазаар зэргийг ирчүүд эндээс сонгон авах боломжтой бүрдэхнэ. Цогцлбор баригч байгаатай холбогдуулан нөхөрлүүдийнхээ бизнес эрхлэлтийг дэмжиж сумын нөгөө хөгжлийг дэмжих сангаасаа нэлийн өрхийн үйлдвэрлүүдээ одоо яг манай цогцлбор зориулаад хөгжүүлсэн байгаа. Тэгэхээр одоо Батнор уу хийцэн юм брэнд бүтээгдэхүүнүүд гараад эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр одоо яг энэ цогцлбрын төрж ирсэн, дамжиж өнгөрсөн бүх одоо жуулчдад иргэд бүтээгдэхүүнүүдээ борлуулах. Тэгэхээр шууд бий болох 20-од ажлын байраас гадна цаашаа дам байдлаар бүх иргэдийн амжиргаанд одоо нөлөөлөх боломж бүрдэж байгаа гэдгээр энэ цогцлбрын бас давуу тал нь үүсэж байгаа. Ногоон байгууламж нэмэгдэж орж ирнэ. Дээрэс нь хажууд нь бас нэг юм яг ёслол үйлдэлсний дараа нөгөө Монгол хүмүүс чинь нөгөө өндөрлөг газар орж ёслол гүйцээдэг те овоо байгаа. Тэгэхээр ингээд цогц байдлаар гадны тогтцолтын ажил бол одоо 21 оноос хийгдэх юм а гэж ингэж зорж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол одоо нийгмийн сүлжээгээр яваад байгаа гол асуудал маань зөвхөн одоо барилгын үндсэн хийц дээр л асуудал үүсгэдэг. Цогц байдлаар бол цогцлбор ашиглалтанд ороагүй аа шүү гэдгийг тодруулахыг бас өгмөр байна. Бүлэг Баатар Борч Андын барилдлага цогцлборт 2 тэрбум төгрөг зарцуулах юм. Одоогоор цогцлбрийн барилгын ажил дотоод засал чимэглэл төгсөлтийн ажлыг гүйцэтгэж байна. Харин их эзэн Чингис хаан цогцлбор Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр Хинтэн аймгийн Дадал суманд баригдана. Одоогоор зургийн ажил явагдаж байгаа гэхээ. Цогцлбрийг 2023 онд ашиглалтад оруулахар төлөвлөсөн байна. Үндсэн байгууламж нийт 4000 метр квадрат байх юм. Энд тахлын сүм үзэсгэлэнгийн танхим, кафе, музей, дижитал үзмэр, бэлэг дурсгалын дэлгүүр, 250 хүний багт амжтай театр гэсэн хэсгүүд байх юм а.
Дадал суман дээр баригдах Чингис хаан цогцолбор маань энэ түүхэн аялал жуулчлалын одоо хүрээлэн төслийн хамгийн гол бүтээн байгуулалт. За тэгэхээр дадал сум хүртэл бол ийм хоёр үндсэн маршрутаар явж байгаа. Тэгэхээр тэр маршрут дагуул бид нэр ажлын байрыг бий болгох, иргэдийн амжиргааг дэвшлүүлэх, тэ иргэд борлуулалтаа хийх нөхцөлийг бүрдүүлэх, а нөгөө төгөр жуулчин талаасаа үзэх харах юмыг нэмэгдүүлэх ийм үндсэн зорилготой байгаа юм. Урлагийн гавья цэцгэлтэн Эрдэнэбилэг агсны ийм үндсэн зургийн санаагаар явж байгаа. За энэ зургийг өнөөдөр бол байгаль орчин аялал жуулчлалын моёны өмчөөр эзэмшиж байгаа. За энэ зургийн дагуу хийгдэх юм том цогцолбор байгаа. За цогцолбор маань нийт 23 он гэхэд бас ашиглалтанд орно. Азийн хөгжлийн банкны яг 19 сая ам долларын хүрээнд төсөл хэрэгжих юм байгаа. За энэ дээр бол нэлийн дэлгэрэнгүй нийт 4000 метр квадрат. За энэ дээр тахилгын сүм, за дээд доод давхртаа энэ үндсэн тахилгын сүмийн хийцэл дээд давхртаа харагдчихээн. За тэгээд хурлын зал, амфитеатр зэрэг олон бүтээн байгуулалттай 250 хүний бүтэн одоо багтаамжтай амфитеатр, тайз, за тэгээд бусад одоо музей, дижитал музей, бэлэг дурсгалын дэлгүүр, үзэсгэлэнгийн танхим зэрэг бүтээн байгуулалтууд байна. За тэгээд энэ жил бол 2020 онд бид нэр яг байгаль орчин аялал жуулчлалын амнаас үндсэн ажлын зургийнхаа сонгон шалгуулалтыг зарлаад 2020 онд зургийн ажлаа дуусгаад 21 оноос бүтээн байгуулалт буюу барилгын ажлаа эхлэхээр ингээд ажлаа төлөвлөөд явж байгаа. Нийт Хинтэй аймгийн дадал сумын нутагт 150 га газар хэрэгжих юм. Тэгэхээр энэ бол зөвхөн бас энэ ганцхан байгууламжийн ажил биш. Байгууламжаа дагсан одоо иргэдээ сургах, дээрээс нь цэвэр бохир, дадал сумын цэвэр бохир одоо бохирын системийг шинчлэх, иргэдэд одоо яг энд үйлдвэрлэл үйлчилгээгээ нийлүүлэхэд зориулсан буцалтгүй тусламжийн 200 сая долларын төслийг хэрэгжүүлэх гээд нэлийн юм цогц хэмжээний төсөл энэ Чингис хааны хүрээнд явж байгаа. Гурав дахь цогцлбор бол Чихийн утаг их засаг хууль цогцлбор. Нэрвлэн суманд баригдана. Их заргач Чихийн утгын нутгаас гадна Монголын нууц төвчөө их засаг хууль зэрэг хосгүй их сурвалжууд бичигдсэн газар гэдгээр нэрвлэн сумыг сонгожээ. Цогцлбрын гол бэлэгдэл болсон хөшөөг жигүүрт мориор дүрсэлжээ. Хөшөө 60 метр өндөртэй байх юм. Чихийн утаг цогцлборт номын сан, ёс толгой хүндэтгэлийн өргөө, музей зэрэг хэсгүүд байх юм а. За энэ онд багтаж музейн сургалт судалгааны төвийн барилгын ажил гадны шугам сүлжээ зэргийг хийж дуусгахаар төлөвлөжээ. Одоо ажлын гүйцэтгэл 50% явагдаж байна. Каркас нь бол дараг 80% явж байгаа. Юу бүх юунууд нь дууссан. Энэ маань одоо зөвхөн ингээ хань байхгүй энэ музей. Энэ өндөр 60 метр юу бол энэ павильон. Музейн павильон. Дээд ардаа бол яг орчин үеийн тийм сайхан үзмэрийн танхим юу одоо хүлээлгийн зал гэдэг юм. Одоо аялал жуулчлалаар зөвхөн гадаад биш дотоодын аялал жуулчлалд хүртэл хүрчиж энд одоо бас сайхан байх тэр орчин үеийн бүх нөхцөлийг бүрдүүлж байгаа монументал урлаг ийм л одоо сайхан том бүтээл. Энэ цогцлбор маань гадаа одоо ногоон байгууламж энд ямар нэгэн хөрөнгөний мөнгөний угаалтын байхгүй. Энд тендерд зарлаад 2-3 зарлаад хүн ороагүй. Яагаад гэвэл ойлгоогүй байхгүй юу? Энд зургийн чихэд хэцүү. Зургийн хүнд маань туршлага байхгүй. Би яруу аргаа биднес шууд гэрээ байгуулсан. За одоо энд надад юу эсвэл ихэр сэтгэл байсан. Бид энийг хийх ёстой. Ерөөсө хийцгаая гэж л орсон. Түүнээс одоо тэг өнөөдөр хүртэл бид санхүүжилт аваагүй. Яг одоо ингээд хамтраад яам тамгын газар орнуудаг одоо дэмжиж тусалж байгаа хүмүүсийнхээ сэтгэлийг одоо явж байгаа шүү гэдгийг би одоо салуу ясаар хэлье. Монголчууд Эрдэнэлэм эрэмгийн хүлгээр дэлхийн талыг эргэшээж явсанч Эрдэм ном, Эрдэмтэн мэрэгдийн оюуны бүтээл соёлоор дэлхийг гэгээрүүлж явсныг тунгалаг болор бөмбөрцгөөр тодтгсон хэмээлээ. Энэ цогцлбарт нийт 1.5 тэрбум төгрөг зарцуулах юм. Харин Монголын нууц төвчөө цогцлбор Хинтэй аймгийн Дэлгэрхэн суманд баригдаж байгаа томоохон бүтээл байгуулалт юм. 27 метр өндөртэй энэ цогцлбор 9 давхар байшинтай тэнц хэмжээтэй байна. Дотор нь Монголын нууц төвчөөний Дэлхийн ном музейгээ байгуулж нууц төвчөөний 30 хилээр хэвлэгдсэн 300 гаруй номыг байршуулсан гэлээ. Эзэн Чингисийн Аврууг ордон байсан хөдөө аралд археологийн судалгааны төв үзэсгэлэнгийн танхим Аврууг ордын төөр Монголын нууц төвчөө дурсгалын хөшөө цагаан сүргийн тахилгын өргөө зэргийг Монголын нууц төвчөө цогцлборт шийдэж өгөх юм байна. Юу харуулах вэ гэхээр Чингис хааны энэ одоо гал голомт энэ газар тэгэхээр энэ гал голомтын үндэс сучил мод бүх юм байдаг ийм археологийн олборуудтай энд бол энэ цогцлбрын утга нь бол хар тугийн тахилга болж исэн газар тэгэхээр энэ мөнгө тэнгэрт
одоо харьцах хамгийн ойрхон боломж гэсэн ийм утга санааны дор ностовчонд мөргөөд мөнгө тэнгэртэй харьцах ийм л ёсол болох юм. Энэ дотор бол археологийн эндээс олдсон археологийн олдворуудыг 50. Дотор талын ерөнхий байгууллагын чинь бол энэ ностовчог эрдэнэр хийж залах. Дотор нь бол тэр гал голомтын тулга, тэгээд энэ музейн шин чанартай. Доороосо дээшээ тэр 27 метр хүртэл бол хөндий харагдаа. Тэр дээд талд нь олон өнгийн шилээр хийсэн учраас ингэж нарны гэрэл золонгорч харагдах. Шөн бол тэндээс бас гэрэл тусах ийм л учиртай. Одоо энэ бол зураг эскиз нь гараад архитектурын зураг нь гарсан. Талбайн зураглал нь гарсан. Газар дээрээ суурь тавигдчихлаа. Тэр энэ Улаанбаатар хотын хасуу мегабот гэдэг компани хийж хагаад тэнд бол төмөр хийцийн ажлын 50% хийгдсэн байгаа. Хийсэн материалуудын татсан иймэрхүү ажлыг явцтай байгаа. Их хурлтай цогцолбор Хинтэй аймгийн Бендер суманд баригдаж байна. 1206 онд Монгол төрийн их хурлтай Бендерт хуралцсан гэдгийг түүхчид судалж тогтоосон байдаг. Энэ үднээс их хурлтай цогцолбрыг Бендер суманд байгуулахар болжээ. Нийт 125 га газрыг хамруулан байгаль орчны унган төрхийг тодотгож Монгол улсын урлагийн гавьяатай зүтгэлтэн төр тогтох зохиомжийг нь гаргасан байна. Их Монгол улс гал голомтой бадраасан энэ нутагт 9 хурлтай цагаан түгэн билэгдэлт байгууламжийг барьж байгаа юм. Цогцолбрын гол өргөө нь 21 метрийн өндөртэй 300 хүний багтаамжтай мөнгөлөг цагаан ордон байна. Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн төр тогтох хэлэхтэй Монгол улсад байх хамгийн их сэлбэртэй бүтээн байгуулалт хөрмийн ордон байдаг бол тун удахгүй угаалзаа сэлбэртэй бүтээн байгуулалтаар их хурлын цогцолбор нэрлэгдэн гэлээ. За ер нь бол энэ 700 метр квадрат доот юутайгаа дуулын хэсэгтэй 700 метр квадрат бол ойролцоогоор ер нь 100 гаруй хүн арах хэмжээ зохион байгуулж болно. Доороо бол музейтэй тэнд бол хүмүүст одоо энэ газрын тухай, түүхийн тухай таниулах тийм кино үзүүлэх танхимтай. Энэ дөрвөн талд нь гурвалжинтай ийм хийсэн нь бол тэгээд энэ бол шуудын янз бүрийн одоо зан заншлийн хатуу зөөлрүүлэх тий зөөлөнд хүргэх гэсэн тийм сайхан утга санаа эднэрийг агуулсан том юмыг бүтээн гэдэг бол цогцоороо их томоор нь бодохгүй бол нэг нэгээр нь бодоод нэг нэгээр нь ингэж байх юм бол энэ чинь нэг нэгээр нь хүн тус тусд нь ойлгоод бүхэлд нь ойлгож өгөхгүй ингээд энэ одоо ингээд энэ их хурлтай шихийн хутаг антлын өргөө ингээд дэсгэр хаан уртл ингээд явхад эн чин тэр анкроватын тэр бол тэгж үзчихэж тэр өөрө том нь ер нь агуу том эдэл дээ хэдэн 10 жил 100 жил 100 жилэр барьсан юм байхгүй юу. Тэгэхээр энэ бол ийм том юмны эхлэл тавигдаж байна гэж би бодож байна. 6 дахь цогцолбор болох Монголын далд уурхайн музей сургалт судалгаа аялал жуулчлалын төв цогцолбор Бэрх тосонд байгуулагдана. Энэ цогцолбрыг уул уурхайн яам хариуцж байгаа юм. Бэрхийн уурхайн уулын цех үйлдвэрт ашиглаж байсан боссоо ам өргөх байгууламж баяжуулах цех тэдгээр дэх хадгалт үлдсэн техникийн тоног төхөөрөмж уурхайн бусад хэсгийн барилга байгууламжуудаас гадна салбарын инженер техникийн ажилтнуудыг бэлтгэж байсан туршлага түүхэнд үндэслэн энэ цогцолбрыг байгуулахар болжээ. Эдгээр 6 цогцолбрыг уялдаа холбоотой байгуулснаар Монгол улсад түүхэн аялал жуулчлалыг цогцоор нь хөгжүүлэх боломж бүрдэж байна. Олон улсын аялал жуулчлалын зах зээлд Монгол улсын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх гадаа дотоодын жуулчид төдийгүй хүүхэд залуучуудад Монголын түүх соёлыг үнэн бодитоор таниулах үзэж харах боломжийг бүрдүүлэх нь эдгээр цогцолбрыг барьж байгуулж байгаа гол зорилго гэж тодорхойлж байна. Мөн орон нутагт шууд ажлын байрыг олноор бий болгож нутгийн иргэдийн орлогыг 50% нэмэгдүүлэх боломжтой эдийн засгийн өргөнжтэй томоохон бүтээн байгуулалт 3 жилийн дараа бодит ажил эрэг болох юм. Шинэ урвцын